За сквадраа удасан донд ахастай шүүхэ. Эрүүгийн шүүхөрдөө нэшлэдээ. За шүүхөрдөө нарцчид хууль 17-ны зүйлээ 22-ыг заасан. Эрүүгийн цаан 17-ны 2-ыг заасан ялах томолт үзсэн. Чулуун бат талуудах эрүүгээр хэлсэн. Нарийн сэндраа шүүхөрдөөний эцэг танилцал оролцсон. За шүүхөрдөө оролцуулах хүмүүс бүрдсэн хурдаа үргэлжлэн. За шүүхөрдөөний дэгийг танилцуулъя. За шүүгч танхимд орж ирэх шүүгч шийдвэр үндэслэл олоход шүүхөрдөөний танхимд байгуулж бүгд тус шүүгт үндэслэл үзүүлнэ. За шүүхөрдөөнд оролцох шүүгт хандаж өгөх мэдээлэл өгөхтэй асуудлаасаа басна. За шүүхөрдөөний оролцох шүүгч шийдвэр уншихад байлцна. За мөн оролцох хурданд оролцож тэг шүүгч шийдвэр захирах үүрэгтэй гэдэг тайлбарлая. За шүүгч тохиолдолд түүний танхимаас гарах урьдчилан харуулна. За дахин зөрчил гараад шүүхөрдөөний танхимаас гарч шүүгч шийдвэр уншвал танхим зарцуулах зохицуулттай. За улсаас өнгөрсөрөө шүүхөрдөөний дэглэсэн тохиолдол санаа болгоно. За дахин зөрчил гараад зөрчлийн тухай хууль зарлаа. Торох шийдэл олох зохицуулттай гэдэг юм тайлбарлая. За шүүгчийн бие бачилтыг танилцуулъя. За Эрдэнэ ургаан өвт Ядмын Чулуунбаатар Монгол улсын иргэн 1977 оны 4 сарын 15-ны өдөр төрсөн 49 настай эрэгтэй бүрэн дүнд боловсролтой зарчилсан тодорхой ам бол 2 ихийн амт за орхон аймаг жавлсан 1-р төрсөн суу хаягтай за 2016 онд эрүүгийн сая 2 цасаа 3 жил хугацаар ашиглагдсан за 2023 онд эрүүгийн тусгайг 17-ны зүйлийн 2-ыг заснаар 1 жилийн хугацаар ашиглагдсан. За регистрийн дугаар LT77 Тэг4 Тэг5 15 гэсэн байна. За Чулуунбаатарын бие бачил зөв. За Чулуунбаатар прокурорын ялах тэмцээг гаргаж авах танилцсан. Танилцсан. За шүүхөрдөөний Сквадраа удахсан дунд ахстай шүүхэ ерхий шүүгч насан буян бие дараад за шүүхөрдөөний нарийн хүчин дарга нэгчин за улсын эдгчээр хяналтын прокурор цэгмэд за шүүгчийн өнгөрөөс Эрдэнэт шүүгч Чулуунбаатар нарыг оролцуулж шүүхөрдөөнийг явуулж байна. За шүүхөрдөөний бүрэлдэхүүн оролцох сэдвэр хүмүүстэй гэр бүлийн гишүүн болон шатан төрлөө холбоотой эсвэл тухайн иргэн шийдвэрлэх ашиг сонирхлын болон хэргийг шударга шийдвэрлэх хэрэгцээ их үндэслэл байна гэж үзэл оролцолтой татгалзал гаргах хэрэгтэй. За улсын татгалзал татгалзал авахгүй. За Эрдэнэт өгөөч. За Чулуунбаатар татгалзал хүн байна уу? Байхгүй. Харин чандраа. Эрдэнэт хүмүүс бие бачилтаа шүүгтүүд хэсгийн үндэслэл. За Монголын өнгөлөгч талбарны гишүүн өнгөлөгч Эрдэнэт хувийн дугаар 2380. За Чулуунбаатар ээшиг хурлаанд эрүүгээр шүүгдчээр оролцсоо. За шүүгдчүүд эрүүгээр хэн шийдвэрлэх хууль 7-р бүлэг заасан эрх үүргийг хүлээж оролцдог. Тэгэхээр ямар эрх үүрэг хүлээх юм бэ гэдгийг тайлбарлая. За ямар хэрэгт шүүгдэж байгаа мэдэх хэрэгтэй. За сонсогчдоо яаж эрүүг хариуцсан талаар тайлбар гаргах хэрэгтэй. За баримтчилт гаргаж өгөх, нотлохын шалгуулах хүсэлт гаргах хэрэгтэй. За шүүхөрдөөний мэдээлэл өгнө. За мөн мэдээлэл өгөхөөс татгалзах хэрэгтэй. За шүүгч мөн мэдээлэл авах хэрэгтэй. Эрүүгээр хэн шийдвэрт хайж байгаа талаар шүүгээс хууль заасны дагуу зөвшөөрсөн мэдээллийг авна. За шинжээ томсон доктор шинжээчийн дүгнэлт авчиргийн материалаар танилцах хэрэгтэй. За шүүгч өөрийгөө өмгөөлөх хуулийн тусалцаа авах хэрэгтэй. За шүүхөрдөөний явцад өгөөдөгчдөө ганцаарчлан узах хамаар болон бичгээр чөлөөтэй харилцуулна. За шүүгч мөн гомдол төсөлд гаргах хэрэгтэй. За шүүгийн шийдвэр үйл ажиллагаанд гаргана. За нотлохын шалгуулалтын өсөлт нотлохын гаргаж өгөх хэрэгтэй. За шүүхөрдөөнд оролцох шүүгч прокурор нарийн хүчин даргын хууль заасан үйлдэлээр татгалзан гавтаа өсөлт гаргах хэрэгтэй. За ямар үүрэг хүлээж оролцох юм бэ гэвэл шүүхөрдөөний дэглэгч оролцоно. За шүүгийн шийдвэр хууль ёсны шаардлагыг биелүүлнэ. За мөн хэрэгээ оролцоход нөлөөлөхгүй байх ийм эрх үүрэгтэй оролцсон байна. За эрх үүргээ ойлгосноо? Ойлгосоо. За шүүхийн хэлцүүлгийн дараадлыг тогтооё. За шүүхийн хэлцүүлэг тогтоод улсын ядарч ялах томд танилцуулна. За үүний дараа шүүгч мэдээлэл өгвөл түүний мэдүүлгийг сонсъё. За дараа нь хэрэг давсан бичгийн бодлоготой шинжлэх судал дараалал явуулна.
За авцлагч өнөөдрийн зүгээр шүүгчийн гэмээр за ямар байр суурьтай оролцож байна вэ? За шүүх хурдаанд ямар давтгал судалж оролцов? За шүүх хурдаанд хэлцүүлэхгүй байх бодлогоос асуудал бариад байгаа. За мөн дараалт оролцох санал шинээр гарах бариад байгаа ажлаа саналаа тий. За авцлагч. За өнөөдрийн шүүх хурдаанд шүүгдэгч Чулуунбаатар толгодох шүүгдэгчийг гэмтэрхүүлсэн гэмрүүтэд тооцоолох за ялах тэмүүлтийн авчралын засны нотхоромтын шинэ судалж оролцсон за шинээр гарч нотлохоромтол байхгүй шүүх хурдаанд дараалт оруулах саналгүй байна. За баярлалаа. За өнөөдөр шүүгдэгч Чулуунбаатарын мөчд оролцож байна. За шүүхийн зүйлстэй маргаан байхгүй. Шинээр нотлохоромт байхгүй. Гасуулах нотлохоромт байхгүй. За шүүхийн хэлцүүр гэхлээ. Өсөж хэлэх үнэтэй хэлцүү. Ялах тэмүүлт ялагдагч яаж Чулуунбаатар толгойд эрүүл хэргийн талаар Сүхбаатар аймгийн хөрөнгөний хэлтийн прокурор Б.Цэг Мөдби 2025 оны 6 дугаар сарын 24-ний өдөр эрүүл тусгай ангийн 17 нэгдүгээр зүйлийн 2 дахь хэсгийн 2-ын 1 дэх залт зааснаар эрүүл хэрэглэгч ялагчид татсан яаж Чулуунбаатар толгойдох 253 1-ийн 214 дугаартай эрүүл хэрэгч Тус аймаг цагдаагийн газрын хэрэг тасгийн алхам мөрдөх цагдаагийн хотын баяр мөрдөмөрцөлтэй ажиллагаа явуулж 2025 оны 7 дугаар сарын 23-ны өдөр шүүх шийдэх санал гараан хяналтанд ирүүлсэний мөн өдөр хүлээн авч хянаа тэмдэглэх нь ялагдагч Чулуунбаатар нь 2025 оны 5 дугаар сарын 4-ний өдрийн 5 цагийн орчимд Сүхбаатарын Мөнх хаан сумын 4-р багийн нутаг төсвөрт үйл ажиллагаа явуулах жавхлан хүнсний барааны дэлгүүрийн цайжийг идэж хууль бусаар нэвтрэн орж хараа гихвчгэлтэй 0.75 литрийн архины ширхэг эсрэг гихвчгэлтэй тамхины ширхгийг хүч хэрэглэхгүйгээр нууцаар хууль бусаар авч хөргөж жолмод 28300 төгрөг хохирлцруулсан. Мөн 2025 оны 4 сарын 8-ны өдрийн 19 цагийн орчимд Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын 4-р бандрын 503 татад байх Игэн Яад Дагимагийн эзэмшлийн байшингийн хаалгыг цайжийг хууль бусаар нэвтрэн орж дархан бэрдэ ах トゥ нараас нь 2019 оны 6 дугаар сарын 1 их бичлэхэд дунд гарын мөнгө ягныг ширхгийг хүч хэрэглэхгүйгээр нууцаар хууль бусаар авч хохирогч Яад Дагимад 366 мянган төгрөг хохирлцуулсан гэмтгэрийг тус үйлдсэн болгон мөрдөн байцаалтын явцад зуулсан дараах нотлох харимтлал тогтоогч үүнд жавхлан хүнсний дэлгүүрээс эзүүл хулгайлсан гэмтгэрийн тухайд хэрийн газрын үйлчлэг хийсэн тэмдэглэл гэрэл зургийн үзүүлэлт хэсгэргийн эсэс 13 дахь хуудсанд эдүүлгийн газар дээр шалгасан тэмдэглэл гэрэл зургийн үзүүлэлтүүд хавцэргийн 14-өөс 17 дахь хуудсанд эзүүл төслийг хийсэн тэмдэглэл гэрэл зургийн үзүүлэлт хавцэргийн 6-аас 8 дахь хуудсанд өгч ич авснагийн мэдүүлэг хавцэргийн 22-өөс 23 дахь хуудсанд өгч ич авснагийн дахин өгсөн мэдүүлэг хавцэргийн 26 дахь хуудсанд хөрөнгөний үнэлгээний болон үнэлгээний компани 2025 оны 5 дугаар сарын 1-ний өдрийн 25/02 132 дугаартай дүгнэлт хавцэргийн 38-42 дугаар хуудсанд за ялагдагч яаж Чулуунбаатарын мэдүүлэг хавцэргийн 76-аас 77 дугаар хуудсанд авагдсан. За мөн Яад Дагимагийн эзэмшлийн байшингийн хаалгыг цайжийг эдэж хууль бусаар нэвтэрч эзүүл хулгайлсан гэмтгэрийн тухайд хэрийн газрын үйлчлэг хийсэн тэмдэглэл хавцэргийн 91-ээс 96 дугаар хуудсанд эзүүл төслийг хийсэн тэмдэглэл гэрэл зургийн үзүүлэлт хавцэргийн 98-аас 100 дугаар хуудсанд хөрөгч Яад Дагимагийн мэдүүлэг хавцэргийн 11-ээс 112 дугаар хуудсанд хөрөгч Яад Дагимагийн дахин өгсөн мэдүүлэг хавцэргийн 115-аас 16 дахь хуудсанд иргэний ихэнхэлчдийн ганц төгрөгийн мэдүүлэг хавцэргийн 126-аас 127 дахь хуудсанд хөрөнгөний үнэлгээний болон үнэлгээний компани 2025 оны 5 дугаар сарын 16-ны өдрийн 25/02 124 дугаартай дүгнэлт хавцэргийн 136-аас 140 дахь хуудсанд ялагдагч яаж Чулуунбаатарын мэдүүлэг хавцэргийн 154-өөс 155 дахь хуудсанд авагдсан байна. За хэрэг цугласан баримтуудаар ялагдагч яаж Чулуунбаатарын Гэмбургийн санаатай хэлбэрээр үйл ажиллагаа явуулах зорилттой орон байр буюу жавхлан хүнсний дэлгүүрийн цайжийг эвдэн хууль бусаар нэвтэрч эд хөрөнгийг хүч хэрэглэх нууцаар хууль бусаар авч хохирч жавжмаад 28,300 төгрөг хохирлцруулсан. Мөн хүн байнга хандах зорилт орон байр буюу иргэн Яад Дагимагийн эзэмшлийн байшингийн хаалгын цайжийг эвдэн хууль бусаар нэвтэрч эд хөрөнгийг хүч хэрэглэх нууцаар хууль бусаар авч хохирогч Яад Дагимад 366 мянган төгрөг хохирлцруулсан болох нь хавцрагт авсан баримтууд бол тогтоогдож ахтуул ялагдах яаж Чулуунбаатар толгодох 353 3,281 214 дугаартай хэрэгт ялах түнэлтүүд шүүх шийдвэрлэв. Монгол Улсын эрүүл хэргийн шатах хуулийн 32 10 дугаар зүйлийн 1 хэсэг засны өдөрлөгөнд тогтоох нь ялагдах яаж Чулуунбаатар нь 2025 оны 5 дугаар сарын 4-ний өдрийн 5 цагийн орчимд Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын 4-р багийн нутаг төсвөрт үйл ажиллагаа явуулах жавхлан хүнсний дэлгүүрийн хаалганы цайжийг эдэж хууль бусаар нэвтрэн хараа гихвчгэлтэй 0.75 литрийн архины ширхэг эсрэг гихвчгэлтэй тамхины ширхгийг хүч хэрэглэхгүйгээр нуусаар хууль бусаар авч өгч ирж авзмаад 28
500 төгрөгийн хохирол учруулсан. Мөн 2025 оны 4-р сарын 8-ны өдрийн 29 цагийн орчимд Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Дөвдөр бандрын 503 тот байх иргэн яа дагимаг эзэмшлийн байшин цаажиг эвдэж хуульцлан нэвтрэнорч дархан бие дагтуунараас нь 2019 оны 6 дугаар сарын 1-ний гисэмчлэлхий дунд гарын мөнгө аяны ширхгийг хүчрэлэхгүй орносоор хуульцсаравч охирогч 366 мянган төгрөг хохирол учруулсан гэмт хэргийг эрүүл мэндийн 17 нэгдүгээр зүйл 2 төгсгийн 2-ын 1-р цаас намтас зүйлсээр тогтоосгоо ялагдагч яа Чулуунбаатар толгой 3-ыг 281 нэгтийг 214 дугаартай хэрэг хариаллын дагуу Сүхбаатар аймагт хангалтын шүгш шилжүүлсэгээ ялгах төлөвлөлийн хяналтын орхоор бэцэгнэ. За өсөлтөс ялгах төвөнд танилцуулсан. Ойлгомжтой Сүхбаатар. Ойлгомжтой. За шүгүрдад мэдүүлэг өгөө. Това баслаа асуудал тарих уу. Яа. За. Дагиман болохоор миний яг төрсөн төлөлтэй би 3 сараас хойш дагимантайгаа цуг амьдарч ирсэн. Ажил төрлийгээд. Тэгээд явцмаа болон дагимагийн хохирол мөнгө цаас тэр юмнуудыг бүх хохирлын төлсөн хоёлоо гомдлог өгсөн. Тэгээд шүүх хугацаанд оролцох боломжгүй гэсэн. Нэг нь ажиллана гэж байгаа гэдэг, нэг нь дэлгүүр барьж байгаа гэдэг. Ажилд очих боломжгүй гэдэг. Тэгээд би нэг ихнэр 4 хүүхэдтэйгээ амьддаг юм аа. 2 дум маань оюутан. Би намрын цагт ингээд ажил төрөл хийгээд хүүхдүүдээ төлөвлөрийг төлдөг одоо тэгээд хөнгөнөл онож нүүч өсөх байна. За өсөлтөстэй тодруулах зүйл байна. За шүүгдэгчдийн 3 зүйлийг тодруулъя. За нэгдүгээрт улсын хөлөгчийн зүгээс таныг 2 удаагийн үйлдэлээр бусдын эд хөрөнгө хууль бусаар хамгаалсан одоо хууль хамгаалсан орон байранд нэвтэрч буюу хулгайлах гэмт хэрэг үйлдэлсэн байна гэж үйлдэлсэн байна. Нэг нь Жолсмаа тийм ээ. Нэг нь бол танай дүү Дагимаа тийм ээ. Тэгээ энэ хоёр үйлдэлээр маргаж байгаа зүйл байна. Энэ нь бол миний хулгайлах гэмт хэрэг биш ээ. Энэ бол одоо шинэ Дагимагийн гэрлээ би нэвтрэх зөвшөөрөлтэй байсан гэж үздэг нэ өөригөө та. Тий. Би цуг амьдарч ирсэн чинь тэгээ дөрөөрөө хийдэг газраа хийгээгүй байх бүртэн би сойж өвдөд орсон байхгүй юу. За хэрэг цугларсан барилган дээр Дагимаа өгсөн мэдээлэл үзсэн үү та? За миний ах Чулуунбаатар бол манай гэрээ хаалгыг эдэж орж манай гэртээс мөнгө аягийг миний зөвшөөрлгөөр авсан. За миний орон байрлал бол манай ах хууль бусаар нэвтэрсэн. Энэ бол миний орон байр болохоос манай ах Чулуунбаатарын орон байр бишээ. Тэр тухайн эд хөрөнгө бол миний эд хөрөнгөө гэж мэдээлэл өгсөн байдаг. За та ялагдагчаар өгсөн мэдээлэл дээр Гэмбургийн хувьд ямар нэгэн маргаангүй. Би энэ хоёр үйлдэлээ хүлээн зөвшөөрч байна гэж мэдээлсэн байдаг. Энэ тал дээр одоо тайлбар байна уу нэмэлтээр? Тайлбар байхгүй. Ямар ч гэсэн хоёр гохирчиг ойлонгийн өхөрлөгөө болгосон гэдэг. За хохирч нарт бол гомд санал нэхэмжлэх зүйлгүй би хохирлоо бүрэн төлөвлөсөн гэж мэдээлж байгаа юм тийм үү? Тийм. Одоо бол иргэний нэхэмжлэх зүйл нь хохирч нарын зүгээс танаас нэхэмжилж байгаа зүйл байгаа юу? Баггүй. Өөр асуултгүй шүүгч. За харин тэгвэл асуулт байхгүй. За хэрэг тавцсан бичээр бодлоо асуултээ. За ялгах дүгнэлтийн хавсралын цас нотлох харамтыг бол шинжлэн судлуулсан тооцоолох сонтой наш хүч. За харин тэгвэл санал өсөлтөс саналтай гоор санал байхгүй. Болохоор судлуулах зүйл. За шүүхийн хэлцүүлгээ дуусгая. За шүүхийн дүгнэлт гаргах ажиллагаа эхлэе. Улсын эрхлэн мөрөнд цаа дүгнэлтээ гаргана. Улсын эрхлэгчийн дүгнэлт Гэмбуртад тооцоолох тухай Сүхбаатар аймгийн прокурорлын хяналтын орхиод байсан үдийн прокурорын тухайлын 17 дугаар зүйл дэрвэн иргэнш тухайлын 34 7 32 24 дугаар зүйлийн нэгт хэсэг тусдаа удирдлагын эргүүл нэмшгийн 17 нэгдүгээр зүйлийн 2 тасгийн 2-1 цаасан гэмт эргүүлсэн Батар толгодох хэргийн шүүхэлд нас дараах дүгнэлтийг гаргаж байна. За шүүгдэгч Чулуунбаатар нь 2025-ны 5 дугаар сарын 4-ний өдөр болон 2025-ны 4 дугаар сарын 8-ны өдөр хохирогч хохирогч иш жавзуу болон хохирогч Дагимаа нарын тусгаалan хамгаалсан орон байр за үйл ажиллагаа явуулах дэлгүүрт нэвтэрч эд хөрөнгийг бол хууль бусаар хүчирхэгүйгээр авчт нь бол хэрэг цугларсан баримтууд бол тогтоогдож байгаа. Учир нь шүүгдэгчийг эрүүл мэндийн 17 нэгдүгээр зүйлийн 2 тагсын 2-1 заасан гэмтэрүүлсэн Гэмбуртад тооцоолох саналтай. За хэрэгт бол хогш нарын зүгээс гомдол санал хэмжлэх зүйлгүй. За сэтгэл санаанд очиж харуулшиг байхгүй гэдгийг бол мэдүүлсэн байдаг. За тэгвэл
За бид нар анх горохтой хэлсэн бидэрт зүйлстэй марх зөвлөх өгсөн орсон яригч гэмөргөө дүгнэлттэй санал нэгтэй байна өөр зүйл байхгүй. За улсын хүчин эргүүлээд тусгай 17-1 заасан гэмтэр үүсэн гэмбруудад тооцоолох дүгнэлтийг гаргаж байна. За өөрөөр хэлбэл энэ хэрэг үүссэн нөхцөл байдал за хэргийн зүйчдийн хүлээн зөвшөөрч байгаа энэ талаар маргаан байна уу? За саналаа хэлье. Маргаан баггүй. За шүүгдэж болон түүний өмгөөлсөлийн зүгээс гэмөргийн тал дээр маргаагүй байна. За Чулуунбаатарын 2020 оны 5 сарын 4-ний өдрийн Тэрсгатайг мөнхасмал 4-р өдөрт үйл ажиллагаа явуулах чахлын төслийн барааны үйлчилгээ хаалганы цаашид нөхцөн орж 75 литрээ хараа архины шийдэл өгнөсгийг хөтөлбөрөөр өөдөөсөөр авч хөрч аваад 28,300 мянган төгрөг хохирол төвчүүлсэн. За мөн 2020 оны 4 сарын 8 өдрийн 19 цагаар орчинд Скотер аймгийн Мөнхасмал 4-р нутаг Фандрын 503 тоо Тагимагийн Нашиг алгыг арга зожиг шоудсан нэгэн. За долларын мөнгө анхлыг хулгайлж Тагимад 366 мянган төгрөгийн хохирол төвчүүлсэн буюу эргүүлэн тусгай ингээ 17-1 дэх зүйлийн 2 төвчгийн 2-1 заасан гэмтрийн үйлсэн бодгоноор хэрэг тогтцоолох батлагдсан байна. За ийм түнд хууль заасан эрүүл хариуцлага хүлээх үндэстэй гэж гэмрүүдэд тооцох шийдвэр гаргаж байна. За энэ шийдвэр шүүгдэн тэмдэглэл тусгай нарийн дараа. За шүүгээс Чулуунбаатарыг эргүүлэн тусгай ингээ 17-1 2-1 заасан гэмтэр үүсгэн гэмрүүдэд тооцсон. За ийм түнд эрүүл хариуцлага хүлээх асуудлыг өргөжүүлэн хэлжээ. За улсын эрх эрүүл хариуцлагатай дүгнэлт гаргана. Улсын хариуцлагын дүгнэлт эрүүл хариуцлага хүлээх тухай за шүүгээс шүүдгч яаж Чулуунбаатарын эрүүл тусгайгийн 17-1 жилийн 2 дахь 2-1 заасан гэмтэрүүлсэн гэмээр зүйл тооцоочрол эрүүл хариуцлага хүлээх хүнсэлтэй. За шүүдгчийн хувьд бол эрүүл тусгайгийн 6-5 дахь зүйл заасан хөнгөрөх нөхцөлөд бол тогтоогдоогүй. За эрүүл ерөнхийдөө 6-6 дахь зүйлийн нэг хэсэг заасан энэ хуулийн тусгайгийн нэг үлдэх заасан санаатай гэмтэрийг 2 буй түүнтэй шууд үлдсэн гэдэг хүндрүүлэх нөхцөлөд бол тогтоогдож байгаа учраас шүүдгчийн гэмбургаг хүлээн зөвшөөрж байгаа байдал болон хувийн байдал зэргийг харгалзаад тусгайгийн 17-1 жилийн 2 дахь хэсгийн 2-1 зааснаар 2 жил 8 сарын хугацаагаар харахаар өндөлөх за үгээлийг эргүүл ерөнхийдийн 5-6 дахь жилийн 4 дахь хэсэг зааснаар нээлттэй арга хайлах идэлх саналыг гаргаж байна. За гэмтэргийн улмаас Орхич Азмад бол 28,300, Орхич Дагимад бол 366 мянган төгрөгийн хохирол учирсан. За хөгшнөр бол гомдол санал ихэмжлэх зөвлөгөө сэтгэл санааны төсөө хохирол байхгүй гэдгийг илэрхийлсэн. За мөн иргэний ихэмжлэх гамтөрөд бол гомдол санал нэгтгэх зөвлөгөө гэдгийг илэрхийлсэн байгаа. За хэрэг бол эдмэрийн баримтар бүтэмжлэсэн зүйл байхгүй. За эдмэрийн баримтар хураагдсан хувь шиг цойж за 30 см урттай нэг төмөр зэргийг хийх тогтоод 40 төгөлөг болмос устгах саналтай байна. Шүүгдэгч бол баримтчдаа цагдаа өргөдөг учраас эдлэг хэлд оруулалтанд тооцоолох саналгүй хэрэг хийж тайлбар зардалтай болоотой гарсан зардалгүй байна. За хэвдэж үгүйтэй. За эрүүл хариуцсан талаар за манай үйлчлэгч өөрөө бага хэрэг хөлөж суучаас хөнгөрөх нөхцөл болно гэж үзэж байна. Ийм учраас улсын яригч өгсөн 2 жил 8 сараас доош хэмжээний 20,000 оногжуулалт өгсөн санал тавьж байна. Өөр санал байхгүй. За шүүгүрдээ дуусчээ. Шүүгүүд хандаж хэлэхцүүд байна. Зүйл байхгүй. Тэгээд ер нь өөрийнхөө хийсэн маш их харамсалтай гэмшиж байна. Би одоо оюут үг тэгээд төлөв мөлөөр хийх ёстой. Яг аль болохоор хөнгөн ялгарч өгчээ гэж хүсэж байна. За шүүгүрдээ шийдвэр гаргана.